Өнөөдөр хэд хамгаалах ерөнхий газрыг төрийн дээд Сүхбаатарын одонгоор шагналаа. Танилдуулах шунхар шүтээнтэй, хатан зоригийн хэн дуулалтай, хаан төрийн түүхтэдийн халдашгүй зоригт домог хичдийн баяр хэлэхэд бэлэн боллоо. Генерал газрын дарга, хөлийн цэргийн командлагч Эрхэм бригадын генерал танаа Монгол Улсын хил хамгаалах түүхэд 90 жилийн ойн цэргийн ёс заншилын аялал жагсаал хил хамгаалах ерөнхий газар хөлийн цэргийн ан сад руу жагсасныг хэлье. Хил хамгаалах ерөнхий газрын тэргүүн дарга бөгөөд хөлийн цэргийн штабын дарга бригадын генерал Ямбугийн Гамбол. Эрхэм намын. Хил хамгаалах байгууллага үүсгэгдсэний 90 жилийн ойн баярыг хүргэе. Эрхэм хилчдийн амраг иргэе. Хил хамгаалах байгууллага үүсгэсний 90 жилийн баярын мэнд хүргэе. Жагсаалын эхэнд Сүхбаатарын болон Байлдааны гавьяаны улаан тугийн одонд хил хамгаалах ерөнхий газрын 16 улаан туг орж ирж байна. Байлдааны туг нь ангийн дайчин уламжлал алдар гавьяаны илэрхийлэл бөгөөд бие бүрэлдэхүүний эрхэмлэн дээдлэх ариун шүтээн Золбоо хийморийн бэлэгдэл мөн билээ. Ёслолын жагсаалыг хил хамгаалах ерөнхий газрын тэргүүн дэд дарга бөгөөд хөлийн цэргийн штабын дарга бригадын генерал Нямбуугийн Ганболд командолж байна. Дэлхийн уураг сархи улсын төв аппарат Сүхбаатарын болон Байлдааны гавьяаны улаан тугийн одонд хил хамгаалах ерөнхий газрын офицер, ахлагч, эмэгтэйчүүдийн жагсаал орж ирж байна. Офицеруудын жагсаалыг хил хамгаалах ерөнхий газрын цэргийн албаны хэлтсийн дарга Хуралдай даягийн Ууганбилэг командлан алхаж байна. Хүндэт тэдний өмнөр улсын хил дээр үүссэн эмх замраагүй байдлыг таслан зогсоох болон террорист үйлдлийн сөрөг тусгай ажиллагааны үед ажиллах тусгай чиг үүрэгтэй хөлийн цэргийн 303 дугаар ангийн ёслолын жагсаал орж ирлээ.. Жагсаалыг ангийн жагсагч дэд хурандаа Цэрэндоржийн Мягмардорж командан алхаж байна. Монгол Улсын хөдөлмөрийн баатар зууны манлай хилчин Монгол Улсын гавьяат хуульч Базрын Цэдэн шинэ нэрэмжит хөлийн цэргийн тех 243 дугаар ангийн зэрэг дайчин ой тайгын төсвийн хөлийн манааны нэмэгдэл хувцастай алхаж байна. Жагсаалыг ангийн захирагч хурандаа Дамдинсүрэнгийн Ганхуй командан алхаж байна. Хүндэт өдрийн өмнөр Буйр нуурын хөлийн хэсэгт усан хил хамгаалалт хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж гадаадаас хууль бусаар агнуур хийх зорилгоор улсын хил зөрчих үйлдлийг 100% таслан зогсоосон бүгд найрамдах Монгол ард улсын баатар хурандаа Хүнцгийн Чогдонгийн нэрэмжит цэргийн гавьяаны одонд хөлийн цэргийн 306 дугаар ангийн ёслолын жагсаал орж ирлээ. Жагсаалыг ангийн захирагч хурандаа Жанцанхорлоогийн Ганбаатар командан алхаж байна. Хүндэт өдрийн өмнөр өвлийн улирлын хөлийн манааны өнгөн даллалтын хувцастай эмэгтэй цэргийн албан хаагчдын жагсаал орж ирж байна. Жагсаалыг ахлах тэслэгч Лхагвасүрэнгийн Отгондулан командан алхаж байна. Хил хамгаалах байгууллагад автотехникийн цуваа орж ирж байна. Төв цэнгэл дэх хүрээлэнд Монгол улсын төрөөс хөлийн талаар баримтлах бодлого. Бүсчилсэн хил хамгаалалтын хөтөлбөр алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд улсын хил хамгаалалтанд ашиглагдаж байгаа автотехникийн цуваа орж ирж байна. Ой тайга Талхэрийн бүсийн таслагдсан болон хөрхөд хүндрэлтэй хөлийн хэсэгт үүрэг гүйцэтгүүлэх хөлийн манааны болон хөлийн боомтод журам цохиулах манааны унданд ашигладаг UTV маркийн дөрвөн дугуй квадроциклийн цуваа Эндрийн өмнөр өнгөрч байна. Улсын хөлийн хэсэгт цагийн байдал үүссэн болон хөлийн боомтод террорист үйлдлийн сөрөг тусгай ажиллагааны үед үүрэг гүйцэтгэх тусгай томилгоотой бүлгийн бүрэлдэхүүнийг тээвэрлэх зориултаар бүсийн онцлог ажиллагааны чиг үүрэгтэй болон тусгайлан төхөөрөмжилж хил хамгаалалтанд ашигладаг Nissan Navara маркийн суудлын автомашинууд төв Эндрийн өмнө орж ирж байна. Монгол Улсын хөлийн манаа хөлийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, илрүүлэх, таслан зогсоох, хөлийн болон хил орчмын дэглэмийг сахиулах зорилгоор эрлийн харуул хамгаалалтын тусгай ажиллагааны зориултын албаны нохойгоор хүч нэмэгдүүлж үүрэг гүйцэтгэдэг. Хөлийн болон хил орчмын дэглэмийн биелэлийг сахиулах, хөлийн зөрчлийг цаг тухайд нь илрүүлэх, таслан зогсоох, хөлийн цагийн байдалд үүссэн үед ажиллах тусгай томилгоотой бүлгийн бүрэлдэхүүнийг тээвэрлэх, шуурхай ажиллагааг хангах зорилгоор улсын хил хамгаалалтанд ашигладаг Land Cruiser 79, 78, 76 маркийн суудлын автомашинууд болон усан хил хамгаалалтын хөнгөн хөлөг тусгай зориултын техник хэрэгслийн цуваа Эндрийн өмнөр орж ирж байна. Улсын хил хамгаалалтын мэдээлэл технологийн арга хэмжээг хэрэгжүүлэх, таслагдсан болон хөлийн цагийн байдлын өрнөлттэй хэсэгт хөлийн эрэл тусгай ажиллагааг бие даан зохион байгуулах, улсын хилийг агаараас хянах зориулт бүхий нисгэгчгүй нисэх хэрэгсэл дрон, өндөр хүчин чадал бүхий дулаан мэдрэгч камер, гэрэлтүүлгийн техник хэрэгсэл, сансрын болон радио холбооны хэрэгслээр тулгагдсан Nissan Navara маркийн суудлын автомашинууд явж байна. Хөлийн хэсэгт хөлийн харуул манаа хөдөлгөөнт байдлаар үүрэг гүйцэтгүүлэх, бүх төрлийн холбоо харилцан ажиллагааг зохион байгуулах, хөлийн цагийн байдлын мэдээ мэдээлэл солилцох, өрн холбоо сүлжээ үүсгэх, бүлэг хөлийн манааны бүрэлдэхүүний үүрэг гүйцэтгэх боломж удирдлага ажиллагааны шуурхай байдлыг хангах зорилгоор тусгайлан төхөөрөмжилсөн холбоо мэдээллийн технологийн болон хөдөлгөөнт хөлийн харуулын Z131 маркийн команд штабын автомашинууд Эндрийн өмнөр өнгөрч байна.